Өдөр тутмын бурхны үг. Бурхныг зөрүүдлэн эсэргүүцснийхээ төлөө хүн бурхны уур хилэнгээр устгагддаг. Эхлэл 19:1-11. Хоёр тэнгэр элч Содомд нар жаргах цагаар ирэхэд Содомын гол хаалган дээр сууж байсан Лот тэдний хараад угтан босож нүүрээрээ газар унам мөргөөд, "Хараач эцэд минь, зам зууртаа зарцынхаа гэрт орж бүхий л шүнжэнгөө саатан хөлөө угааж өглөө эрт босоод аян замдаа гарнуу" гэж хэлэв. Тэд, "Үгүй, бид бүхэл шүнийг гадаа өнгөрөөнө" гэлээ. Тэр тэднийг ихэд хүчлэн гуйсанд тэд түүний гэрт оржээ. Тэр тэднийг дайлж сайлан эсхийгүй талах барьж өгснийг тэдэдэв. Харин тэдний хэвтгээс өмнө хотын хүмүүс буюу Содомын хүмүүс хүртэл хөгшин залуугүй дөрвөн зүгээс ирж гэрийн бүслээд Лотыг дуудаж, "Энэ шүн танайд ирсэн хүмүүс хаана байна? Тэднийг бидэнд авчир. Бид тэдэнтэй хүссний хий" гэцгээв. Лот гарч ирж хаалгаа хаагаад, "Ахтуу нар минь, ийм муухай зүйл битгий хийгээч гэж би танараас гуйж байна. Хараач, би эр хүн үзээгүй хоёр охинтой. Тэднийг танарт авчирхыг минь зөвшөөрөөч. Та нар сайн гэж үзсэн зүйлээ тэдэнтэй хий. Манай гэрт ирсэн учраас энэ хүмүүстэл юуч битгий хийгээрэй" гэж хэлэв. Тэд, "Хоошоо бай. Энэ хүмүүс төр хугацаагаар ирчхээд бас шүүгч болох юм гэн. Бид чамд тэднээс муугар хандна" гэд Лоти хүртэл хүчээр түлхэж хаалгыг нэвтгэхэр дөхөж очлоо. Харин нөгөө хүмүүс гараа сунган Лотиг гэрт татан оруулж хаалгыг хаав. Тэгээд тэд гэрийн хаалган дээр байсан хүмүүсийг том жижиггүй юуж харахгүй болгосонд тэд хаалга олох гэж ихэд зүдрэв. Эхлэл 19:24-25. Тэгээд Йехова Содом Гомора хоёрт хүхэр ба галыг тэнгэрээс Йоховагаас илгээж, хотуудыг, бүх тал хөндийг болон хотын бүх оршин суугчийг, газар дээрх ургамал амтан бүгдийг суйруулв. Содомын хорон муу завхарлна, хүм болон бурхны аль аль нь жигшгээр төвшөнд хэдийнэ хүрсэн бөгөөд, иймээс бурхны нүдээр бол уг хотыг суйруулах нь зүй ёсны зүйл байсан гэдгийг эдгээр хэсгээс харахад хэцүү биш юм. Гэхдээ устгагдхаас нь өмнө энэ хотын дотор юу болсон бэ? Эдгээр үйл явдлаас хүмүүс ямар гэгээрэл авч болох вэ? Эдгээр үйл явдалд хандах бурхны хандлага нь хүмүүст түүний зан чанарын талаар юуг харуулдаг вэ? Энэ үйл явдлыг бүхэлд нь ойлгохын тулд сударт тэмдэглэсэн зүйлийг анхааралтай уншицгаая. Содомын завхрал хүний уурыг хүргэж бурхныг хилэгнүүлэв. Тэр шүн Лот бурхны илгээсэн хоёр элчийг хүлээн авч тэдэнд зоог бэлдэж өгчээ. Хоол идсний дараа тэднийг хэвтцхээхээс өмнө тухайн хотын иргэд тал бүрээс цуглан Лотын байшин хүрээлж Лотыг дуудсан. Тэд, "Энэ шүн танайд ирсэн хүмүүс хаана байна? Тэднийг бидэнд авчир. Бид тэдэнтэй хүссний хий" хэмээсэн гэж сударт тэмдэглэсэн байдаг. Хэн энэ үгийг хэлсэн бэ? Хэнд энэ үгийг хэлсэн бэ? Энэ нь Содомын ард иргэдийн үг байсан бөгөөд Лотод хандан байшингийнх нь гаднаас хашгирч байв. Энэ үгийг сонсоход ямар санагдаж байна вэ? Чиний уур хурч байна уу? Эдгээр үг чамайг зэвүүцүүлж байна уу? Уур хилэн чинь буцалж байна уу? Энэ хүмүүсийн үгэнд сатаны өнг аяс байна уу? Эдгээрээр дамжуулан чи энэ хот дахь ёрын муу хар барааныг мэдэрч чадах уу?
үгээр нь дамжуулан чи энэ хүмүүсийн хэрцгий бүдүүлэг зан аварийг мэдэрч чадах уу? Тэдний зан авираас завхарлынх нь гүнийг мэдэрч чадах уу? Тэдний хорм муу уг чанар, харгас хэрцгий зан чанар өөрсдөө ч хянахын аргагүй төвшөнд хүрсэн гэдгийг хэлсэн үгийнх нь агуулгаас харахад хэцүү биш юм. Лотыг үл оролцуулбал энэ хотын хүм бүхэн сатанаас ялгаагүй байсан. Өөр хүнийг харах төдийд энэ хүмүүс хорлож залгихыг хүсч байв. Эдгээр зүйл нь энэ хотын аюулт аимшигт чанараар зогсохгүй, мөн үүнийг хүрээлэн байгаа үхлийн аураг хүнд мэдрүүлдэг. Тэдгээр нь бас хорон муу цуснд шунсан байдлын хүнд мэдрүүлдэг. Огтхонч хүн чанаргүй, сүнс залгих санаархлаар дүүрсэн бүлэг дээрэмчинтэй нүүр тулах үедээ Лот хэрхэн хариу барьсан бэ? Сударт өгүүлснээр, ийм муухай зүйл битгий хийгээч гэж би та нараас гуйж байна. Хараач, би эр хүн үзээгүй хоёр охинтой. Тэднийг та нарт авчрахыг минь зөвшөөрөөч. Та нар сайн гэж үзсэн зүйлээ тэдэнтэй хий. Манай гэрт ирсэн учраас энэ хүмүүстэл юу ч битгий хийгээрэй гэжээ. Лот үгээрээ дараах зүйлийг илэрхийлсэн юм. Элчүүдийг хамгаалахын тулд тэрээр хоёр охиноо өгөхөд бэлэн байв. Энэ шалтгааны улмаас тэр хүмүүс Лотын болзлыг зөвшөөрч хоёр элчийг тайван орхих ёстой байлаа. Эцсийн эцэст элчүүд тэдний хувьд огт танихгүй хүмүүс боيو, тэдэнтэй ямар ч хамаагүй хүмүүс байсан. Энэ хоёр элч хэзээч тэдэнд гим хор хүргээгүй байсан юм. Гэвч хорм муу уг чанартаа автсан тэд уг асуудлыг ингээд орхиогүй. Харин ч бүр ноцтой болжээ. Энд байгаа тэдний өөр нэг харилцсан яриа нь энэ хүмүүсийн жинхэнэ хорлон уг чанарын талаар илүү гүнзгий ойлголтыг хүнд төрүүлэх нь гарцаагүй. Үүний зэрэгцээ энэ нь бурхан яагаад энэ хотыг устгахыг хүссэн шалтгааныг мэдж ойлгоход хүнийг хүргэдэг. Тэд дараа нь юу гэж хэлсэн бэ? Библиэд өгүүлснээр тэд хоошо бай. Энэ хүмүүс төр хугацаагаар ирчихэд бас шүүгч болох юм гэнэ. Бид чамд тэднээс муугар хандна гээд Лотыг хүртэл хүчээр түлхэж хаалгыг нэвтгэхэр дөхөж очлоо. Тэд яагаад хаалгыг нэвтгэхийг хүссэн бэ? Учир нь тэд тэр хоёр элчид хор хөнөөл учруулахаар тичиадж байсан юм. Тэдгээр элч Содомд юу хийж байсан бэ? Тэдний очсон зорилго нь Лот болон түүний гэр бүлийг аврах явдал байсан. Гэсэн хэдий ч уг хотын хүмүүс тэднийг албан тушаал хүлээн авахаар ирсэн хэмээн андуурсан юм. Зорилгын асуулгүйгээр уг хотынхан энхүү хоёр элчийг хэрцгийгээр гэмтээхийг хүсэхэд хүргэсэн зүйл нь ердөө таамаглал байв. Тэд өөрсөдтэй нь огтхоос ямар ч хамаагүй байсан энэ хоёр хүнийг гэмтээхийг хүссэн. Энэ хотын хүмүүс хүн чанар, эрүүл ухаанаа бүрмөссөн алдсан байсан нь тодорхой юм. Тэдний галзуурал, зэрлэг догшин байдлын төвшин нь хүмүүсийг хорлож залгидаг сатаны хорон уг чанараас хэдийнэ ялгаагүй болсон байлаа. Тэд энэ хүмүүсийг Лотоос шаардах үед Лот юу хийсэн бэ? Лот тэднийг өгөөгүйг бид бичвэрээсээ мэднэ. Бурхны энэ хоёр элчийг Лот мэддэг байсан уу? Мэдээж үгүй. Тэгвэл тэр яагаад энэ хоёр хүнийг аварсан бэ? Тэд юу хийхээр ирснийг тэр мэдж байсан уу? Хэдийгээр ирсэн шалтгааныг мэдээгүй боловч Бурхны зарцнар гэдгийг Лот мэдж байсан тул
тэднийг гэртээ хүлээн авсан юм. Тэрээр бурхны энэ зарц нарыг эзэн гэж дуудаж байсан нь Лот бол энгийндэ бурхны дагагч байсан бөгөөд Содомд байсан бусад хүмүүстэй адилгүй байсныг харуулдаг. Тиймээс бурхны элчүүд өөр дээр нь ирэх үед энэ хоёр элчийг гэртээ оруулахын тулд тэрээр амь насаараа дэнчин тавьсан. Түүнчлэн энэ хоёр зарцыг хамгаалахын тулд хоёр охиноороо солих санал тавьсан. Энэ бол Лотын зөв шударга үйл хэрэг юм. Энэ нь бас Лотын уг чанар болон мөн чанарын бодит илэрхийлэл бөгөөд Лотыг аврахын тулд Бурхан өөрийн зарц нарыг илгээсний шалтгаан юм. Аюул тулгарсан үед Лот өөр юуч үл хайхран энэ хоёр зарцыг хамгаалсан. Тэр ч байтугай хоёр охиноо зарц нарын аюулгүй байдлаар солихоор оролцсон. Тухайн хотод ийм зүйл хийж чадах хүн Лотоос өөр байсан уу? Байгаагүй гэдгийг баримтууд нотолдог. Тиймээс Лотыг үл тооцвол Содомд байсан хүн бүр суйрлийн бай мөн устгагдвал зохих бай байсан нь харвас илэрхий юм.